Hello guys, энэ удаагийн бичлэгээр болохоор би энэ нэрийг санахгүй байгаа тоглоомоо тоглож үзэх чинь. Тэгээд классик нүү? Энэ нэг хонины хоргол шиг юмар классик юм байна. За тэгээд create lobby. Тэгээд бүү. Easy. За ингээд easy руу орж байгаа юм даа. Ганцаараа. За bro, чи хямд үнэтэй Roblox-ын Grow Garden 2-ын PC сайж байна уу? Тэгвэл Dual Rift Game Store-ыг сонирхоод үзээрэй. Энэ Dual Rift Game Store нь Grow Garden 2-ын танд хэрэгтэй бүх юмыг зарж байгаа шүү. За тэгээ бичлэгэндээ орцгооё. За ороод ирсэн. Тэгсэн чинь энэ чинь нэг натур гинүү. Натур. За натур гэж байна. Shop гэж байна. Water cans гэж байна. За тэгээ одоо яах юм? Энэ юу вэ? Аа. Watering can байна. Энэ чи тавиад боо юм ургуулчлаа. Remove. Наа remove хийдэг шүү. Аа, секундтэй юм байна. Ингээ ургуулахад бүүм гэж байгаа дээ, хэд секундын дараа 1 секунд бүүм ингээд явдаг юм шиг байна. Секундэд 4 доллар болж байна. 5 доллар. Аа, яг ингээд ургуулсан тоогоор ингээд ихсээд идэм юм биш үү те, секунд болохтой. За тэгвэл watering cans авъя. Яа, энэ 300 гинэ. За тэгвэл ёо. Тэгвэл натур авъя. Секундэд 3-ыг хийдэг. Тэгээ секундэд 4-ийг хийдэг 2 одоо муудаа тавиад ургаж байна, услаад өгье. Аа, болохгүй юм байна. Тавья. Пүү, би чи мөнгийг одоо сэвж штэ. Йоо, хаа юм а бороо яасан? Чи яа тий? Аа. За мэдэхгүй. За ээж одоо дараагийнхаа watering can-ыг авах гэж. 300 за авсан. Одоо улаан watering can бас би улаан өнгөд дургүй. Гэхдээ зүгээр. Бүүм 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 бүүм. Ингээ спамдаад. Секундэд 23 гинэ. За одоо хэдүүлээ дахиад энэ мод зод авъя. Small tree гинүү, жижигхэн мод гинэ. За бүр доошлуул. За бүр доошлуулахгүй мэн rock чулуу. Энэ тэгээд яагаад секундэд 5-ыг хийдэг мөртлөө 480. Энэ тэгээ яагаад секундэд 5-ыг хийдэг мөртлөө 200 гэж байгаа юм. За мэдэхгүй, small rush шин авч. Йой, камер эргэж байна. Бүүм бүүм. Чи ингэ тавиад. Пүү, энэ аймар том зай эзэлдэг юм байна. Эд нар. За голд нь усалж л та. Одоо яашин тэгээд энэ их газрыг усалж дуусгах хэрэгтэй юм уу те? Аа, за өнөөдрийн бичлэгт бараг багтах нь уу? Memory дүрч. Бүү юм болно шүү дээ. Бүү 2К-тай болсон. Энийг 10К гэж ёо арай. 2К-гаараа өшөө юм авнаа. Энийг авнаа. Ийм яг 500 гэсэн юм шүү. За энийг аваа. За мөнгөгүй. Ядуурсан. Пүү, ямар том юм бэ? За ургаж ийн. Секундэд 112-ыг хийдэг болсон. За бүүм бүүм бүүм. Оо, би ч бараг баримжаатай болоод байгаа юм шиг. Баримжаагүй байсан юм байна. Йоо, 5К-тай боллоо бараг. Энэ чи хэдэн к вэ? 10к юм бэ. За тэгвэл guys, хэдүүлээ 10к-тай болчоод уулзъя. Тэгээд түр кат. За 10к-тай болсон шүү guys. Дараагийнхаа watering can-ыг авъя. За mid watering can гинэ. Манай хуучин чинь энэ улаан чинь bad watering can байсан байна. Муу watering can байсан байна. Шал хужаа watering can байсан байна. За, тэгээ одоо хэдүүлээ нэг дундаж матерын кантай болчихлоо. Пүү, энэ бүр дөрвөөр. Йоо. Галзуу, энэ чинь meat биш, бүр аймар байсан биш үү? Тэгээ секунд нь хэдэн секунд дээ? Саяныхаас хурдан 1. хэдэн секунд юм биш. Тийм болохоор энэ чинь бүр байдаасаа хэд дахин илүү юм биш үү? Бүүм. За, хэдүүлээ одоо сайхан гоё nature авъя. Nature. Nature. Энэ бэкний царайг харъя да. Ваа, good boy. Э яач хэлээч ингэ. За, пүү, энэ big train бүр 1 миллион гэж идэх шүү. За, boulder, бааш. За, хэдүүлээ баашаас авах уу? Баасаас авах уу? Баас. За, go go go. За. Баас авсан, guys. Энд чи тавь. Энд чи тавь энэ баасыг. За, энд чи тавьж болохгүй юм шиг байна. Пүү. Энд чи бүр аймар том зай эзэлдэг юм шүү дээ. За guys, 501-ийг хийдэг болсон шүү. Finally. Пүү, ийм урт. Арай. Ямар урт болчих. 74, бараг 75 мянгатай болцсон байна. Тэгээд дараагийн watering can-ыг хэдээс гэдгийг харъя л да. Бараг хүрчих байхаа. За, дараагийн watering can 50 гинэ. Тэгээд энэ секунд дээр л жоохон бага юм байна. Тэрнээс бол эзлэх хэмжээнээс адилхан юм байна. Бүүм. Хэдүүлээ дахиад nature авъя. За, ямар nature авах вэ? Бааш авах уу? Баас авъя. За, нэлээд хэдэн баас авсан. За, тэгээд тэрээ авъя. Тариа. За, тэгээ pine авъя. За, go. Тарилт эсрэг. Pine, тэрээ, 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 тэрээ. За, одоо баасаа тавина. Баас тавигдаад, баас тавигдаад. Чи тавигдахгүй гэж байна. Пүү, би чи яас их баас авав. За. За, пүү, секундэд одоо бүр 944-ийг хийдэг болчлоо. За guys, секундэд 1000-ыг хийдэг болсон. Хүү, за. За, окей, watering can авъя. Дараагийнх нь Decant watering can, за мэдэхгүй. Энэ англи хэл муу. За, тэгээд 800-аар юм байна. Тэгээд бичлэгээ энэ хүрээд дуусгая. Part 2 хүсч байвал бас коммент хэсэгт бичээрэй. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр, bye bye.